Улаанбаатар хот өнөөдрөөс эхлээд өндөржүүлсэн бэлэн байдал шилжсэн, иргэд хувийн тээврийн хэрэгслээрээ зорчиж зөвшөөрөгдсөн аж ахуйн нэгжүүдээр үйлчлүүлэх боломжтой юм. Гэхдээ иргэн та амны хаалтаа зөөж халдвар хамгаалалтын дэглэмээ сахих хэрэгтэй, мөн очисон газрынхаа үүдэнд байгаа QR кодыг ашиглахыг нийслэлийн онцгой комиссоос сануулж байна. Өмнөх өдрүүдтэй харьцуулахад өнөөдөр замын хөдөлгөөн 2-3 дахин нэмэгдсэн. Мөн хотын дарга 18 жигэлд үйлчлэг явуулахыг хориглоод бусад аж ахуй нэгжүүдийг зөвшөөрсөн. Тухайлбал барилгын материалын худалдаа, нодны зах, барилгын дотоод засал чимэглэл, алт мөнгөний дархан, барьцаалан зээлэх төв, дугуй засвар, автотехни засвар, худалдааны төвүүд хэвэн ажиллаж байна. Гэхдээ эдгээр аж ахуй нэгжүүд халдвар хамгааллыг сайн баримтлах, аль болох олон хүнийг нэг дор бөөгнөрүүлэхгүй байх үүргийг хүлээж байгаа юм аа. Өнөөдрөөс ажиллаж байгаа бас аж ахуй нэгж байгууллагууд маань QR-ыг 119CGMN гэдэг одоо сайтаар нэвтэрч өөрийн гэсэн одоо QR-ыг үүсгэх юм шаардлагатай байгаа. Тэгэхээр энд бол иргэд та бүгдийн маань бас оролцоо хичээл зүтгэл бол зайлшгүй шаардлагатай гэдгийг хэлж, за энэ QR-аа одоо e-баримтаараа аппликейшнаар ашиглаж уншуулахыг бол иргэд та бүхнээсээ одоо уриалж байна. За өнгөрсөн 11-р сараас хойш Улаанбаатар хотод халдварын 12 том голомт гарсан. Хамгийн сүүлд гарсан Баянгол дүүргийн 5-6-р хорооны голомт орчмоос нийт 20,000 гаруй иргэнд шинжилгээ хийж дууссан. Шинэ голомтыг ерөнхийдөө хомсаа гэсэн дүгнэлтийг нийслэлийн эрүүл мэндийн газраас гаргаад байна. 20,176 иргэнийг шинжилгээнд хамруулсан. Тэгээ үүнээс бол 8 тохиолдол COVID-19-ийн халдвар батлагдлаа. Судлаад үзэхээр яг өмнө батлагдсан тохиолдлын хавьтал байдлаар шууд гарч ирж байгаа. Эдийн дунд одоо халдварын тархалт гарсан гэж олон нийтийн дунд үзэхгүй байгаа бидний хувьд. Тэгэхдээ энэ бол манай иргэд тайвширах үндэслэл биш. Бид энэ бол тандалт хийж үзэж байна. За манай улсын хувьд хамгийн эрсдэлтэй бүс Улаанбаатар болсон. Тэмээс хөдөө орон нутгаруу зорчих хөдөлгөөнийг хязгаарласан хэвээр байгаа юм. За хүнс, шатхуун, имлэгийн хэрэгсэл, малын тэжээл зэрэг цөөхөн бүтээгдэхүүнийг орон нутгаруу тээвэрлэхийг зөвшөөрч байгаа. Гэхдээ тээврийн жолооч заавал PCR-ын шинжилгээ өгсөн байхыг шаардаж байна. Thank you.